За улсын хурлах Монгол Ардын намын бүлэг ээлжид хурлаа хийж дууслаа. Хурлаа хоёр асуудал хэлцсэн. Нэгдүгээр асуудал нь цаг үеийн асуудал хэлцсэн байгаа. За хоёрдугаарт нь энэ нийтийн албанд нийтийн сонирх нийтийн болон хувийн сонирхлыг зохицуулах асуудлын жирчлээс үрдэн сэргэлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцсэн. За ийм хоёр асуудал хэлцсэн байгаа. За нэгдүгээр асуудлын тухайд бол энэ цаг үеийн нөхцөл байдал ялангуяа одоо энэ юмны үнийн өөрчлөлт нүрсний улгаатай тэмцэх чиглэлээр улсын их хурл засгийн газраас цааш давж хэрэгжүүлэх арга хэмжээ. За мөн бусад цаг үеийн асуудлуудыг хэлцэж ярилцлаа. За энтэй холбогдуулж бас 2-3 чиглэлүүд гаргаж байгаа. Нэгдүгээрт нь юмны үнийн өөрчлөлт бол одоо яг өнөөдөр бол импортоос гол хамарч байгаа. Тийм учраас импортыг нэг чиглэлд онцгой анхаарал тавих ёстой гэдэг дээр гишүүд нийлээд санал хэлцэж ярилаа. За 2-дугаарт нь бол энэ нүрсний улгаатай холбоотой асуудлаар улсын хурл засгийн газар манлайлал үзүүлж ажиллах ёстой. Энэ хүрээнд нь авилгын эсрэг хууль, за энэ сонирхлын жирчлээс үрдэн сэргийлэх хуулиудад тодорхой өөрчлөлтүүдийг хийх шаардлага байна. Энэ хүрээндээ бас одоо улсын хурл засгийн газраас хамтарсан ажлын хэсэг гарч ажиллаж хууль эрх зүйн орчныг боловсруулахгүй болох чиглэлээр анхаарч ажиллах шаардлага байна гэж 2-дугаарт нь үзсэн. За 3-дугаарт нь ер нь шууд гэрээтэй холбоотой асуудлыг мөн ярьсан. Нөгөө засгийн газраас шууд гэрээ болгохтой холбоотой асуудлыг цаашдаа томоохон бүтээн байгуулалттай холбоотой асуудал дээр улсын их хурл шууд гэрээ байгуулах асуудал байх юм бол улсын их хурлаар оруулж ирж хэлэлцүү шийдвэрлүүлдэг эрх зүйн орчныг одоо бүрдүүлэх зүйтэй байна гэж ингэж үзсэн байна. За нэгдүгээр асуудалтай холбогдуулаад ийм 3 шийдлийг намын бүлгээс гаргаж байгаамаа. За нийтийн албанд нийтийн болон хувийн сонирхлыг болон аж сонирхлын жирчлэлд өртсөн тухай нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг ерөнхийд нь бүлэг дэмжиж гэхдээ бас боловсруулалтыг сайжруулах цаашдаа бас ажлын хэсэг гаргаж нэлээд нарийн ажиллах юм шаардлага байна гэж ингэж үзсэн. Тэгээд засгийн газраас их хурл дөрвөн бүр гарна, их хурл дэмжиж ажиллаад явъя гэдэг ийм байдлаар бүлэг тогтсон гэдгийг та бүхэн танилцуулъя. Одоо та бүхэнд амар өсөлтөн сайд энэ нийтийн болон хувийн сонирхлын тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар та бүхэнд товч мэдээлэл өгнө. Өнөөдөр Монгол Ардын намын бүлгийн шинэ оны 1-р хурл болж бас энэ 2023 онд бүлгийн зүгээс болон засгийн газрын зүгээс урдаа тавьж байгаа зорилго зорилттой бас товч байдлаар ярилцаж авлаа. За юун түрүүнд бас намын дарга ерөнхий сайдын зүгээс энэ бүлгийн хурлд сая тогтсон даргаын танилцуулсны дагуу хэд хэдэн зүйл дээр бол анхаарал тавьж оролцлоо. Ер нь сүүлийн үед энэ Монголын төрөөс Монголын ард иргэдийн шаардаж байгаа зүйл бол шударгаас тогтоох ард иргэдэд тэгш боломжийг олгох чиглэл дээр бол удаа дараагийн шаардлагыг тавьж, за зарим тохиолдолд одоо Сүхбаатарын талбай дээр олуулаа цуглаж чагсдаг төр зөвхөн энэ шаардлагыг тавьдаг энэ байдал бол бас тогтмол явагдаж байна. Тэгээ үүнтэй холбогдуулж эрх барьж байгаа намын зүгээс засгийн газрын зүгээс энэ улсын хурлтайгаа хамтраад энэ үүсэж байгаа учир шалтгааны нэгдүгээрт нь ард иргэдтэй хэлэлцэж гарт шийдлээ бол нэгдүгээрт нь зөв оншилж тогтоох ёстой. За 2-дугаарт нь ер нь энэ ард иргэдийг бухимдуулаад байгаа авилгал, хүн цуртал, энэ ашиг сонирхлын зөрчилтөй байдлыг нэг мөр таслан зогсоох чиглэл дээр дорвитой арга хэмжээг авч цогц багц арга хэмжээг авч ажиллах нь бол бидний их том үүрэг юм а гэдэг байдал дээр өнөөдөр бас бүлэгтэй хандаж бүлгийн гишүүдийн бас санал нэгдэж олон талаас нь ярилцлаа. Ер нь энэ авилгалыг үүсгэж байгаа, хүн цуртлыг үүсгэж байгаа, за энэ ашиг сонирхлын нөхцөлийг үүсгэж байгаа зүйлийг бид нэг нэгээр нь магадгүй одоо олон нийтийн шаардлага тавьсан цаг үед нь одоо гал унтраах байдлаар авч яваад бол бүрэн дүүрэн энэ асуудал бол шийдэгдэхгүй. Тэгэхээр энэ бүгд дээр одоо улсын хурлаас засгийн газраас хамтарсан ажлын хэсгийг байгуулж энэ хууль эрх зүйн орчинд нийтвэрэн судалгаа хийж баг зарах хэмжээ авах дээр одоо бидний энэ одоо үндсэн ажил бол зорж ажиллая гэдгийг нэгдүгээрт нь бол тодорхой хэллээ. За 2-дугаарт нь энэ шууд гэрээтэй холбоотой асуудал сүүлийн үед ялангуяа нүүрсний салбарыг тойроод бий болж ирсэн.
гашин сухай төмөр замын бүтээн байгуулалтын ажил, зүүн баян төмөр замын бүтээн байгуулалтын ажил дээр ялангуяа олон нийтийн анхаарал татсан. Энэ шууд гэрээ байгуулах ажил бол асуудал бол олон нийтийн сэтгэлгээлсэн юм үйлдэл болсон. Тэгэхээр ер нь шууд гэрээтэй холбоотой асуудал цаашдаа хөндөгдөхгүй гэвэл бас улс орон юм болсон байх, амьдрал болсон байх. Шууд гэрээтэй асуудал бол тодорхой хэмжээнд хөндөгдөж таарна. Тэгвэл засгийн газрын зүгээс, ерөнхий сайдын зүгээс энэ шууд гэрээ байгуулах, эрх олгох асуудлыг эрхийг нь улсын хуралд бол бүрэн шилжүүлэх нь зүйтэй маа гэж ингэж үзэж байна. Цаашдаа улс орны хөвд стратегийн ач холбогдолтой гэж үзэж байгаа. Зайлшгүй шаардлагатай шууд гэрээ байгуулах шаардлагатай эдгээр томоохон төсөл хөтөлбөрүүдийг улсын хурлын төвшөнд нээлттэй байдлаар авч хэрэгжүүлцэд эцэслэн шийдвэрлэдэг байя гэдэг энэ зарчмыг бол үндсэндээ гаргаж тавьж байна. Энийний нэг том жишээ бол өнгөрсөн хавар оюу толгойтой холбоотой, оюу толгойн далд туурхатай бүтээн байгуулалттай холбоотой асуудлыг засгийн газар хэдийгээр хилцээрт ороод эцэслэн шийдвэрлэх боломж байсан ч гэсэн энэ асуудлыг улсын хурл дээр авчирч хилцүүлж улсын хурлаараа эцэслэн шийдвэрлэсэн явдал нь олон нийтийн дунд хэл маргаан татдаггүй, олон нийт зөв ойлголтоо авдаг, ард иргэдийн санаа бодлыг тусгасан шийдэл бол чаддгаараа онцлог юм а гэж ингэж үзсний үндсэн дээр энэ асуудлыг өнөөдөр бас тавьж байгаа. Тэгээ энэ мэдчлэнгээр ингээд цаашдаа нууц гэрээний асуудлыг бол ингээд улсын хурл дээр шийддэг болох эрх зүйн орчныг бүрдүүлээ гэж. Хоёрт нь онцгой дэглэм тогтоож улс орны нийгэм эдийн засгийн чухал нөлөөлөл үзүүлж байгаа хэсэг дээр засгийн газар эрхээ хэрэгжүүлэн ажиллах 1991 оны хуульд өөрчлөлт оруулах замаар энэ онцгой дэглэм тогтоодог бүрэн эрхийг улсын хурлд шилжүүлье гэдэг энэ сандыг өнөөдөр бас ерөнхий сайд засгийн газрын зүгээс намын бүлэгтээ санал болгож тавьсан байгаа. Тэгээд энэ хүрээнд бас ажлын хэсэг байгуулагдаад хууль эрх зүйн орчныг шинчлэх цаашдаа улс орны нийгэм эдийн засагт онцгой үр нөлөөлөл үзүүлж байгаа салбарт дэглэм тогтоохтой холбоотой асуудал зөвхөн улсын хурлын эрх мэдэлд байдаг болгоё гэдэг. Энэ шийдэл рүү явж байгаа гэдгийг бас та бүхэндээ хэлье. За энэ 2022 оны төгсгөлд бас иргэд олон нийтийн зүгээс бухимдлаа илэрхийлж Сүхбаатарын талбай дээр жагсаж цугласан. За энэ үеэр бол хэд хэдэн асуудал хөндөгдөж яригдж байсан. Мэдээж энэ ч нүүрсний хулгайтай холбоотой асуудлаар нүүрсний хулгайг шийдвэрлэх, жинхэнэ хулгайчдыг олон нийтэд ил болгох, цаашлаад хуулийн хариуцлага тооцдог байх зарчмыг бол удаадараа шаардж ирсэн. А үүний хажуугаар ард иргэдийн зүгээс бас нэг зүйлийг шаардсан. Тэр юу вэ гэхээр шүүхийн ил тод байдлыг хууль эрх зүйн орчинд нь бүрэн хангаж өгөөч. Энэ шүүх хурал үндэсний аюулгүй байдлыг нөлөөлөхгүйгээр нөлөөлөхөөс бусад одоо асуудал нь яхаараа заавал хаалттай явагдаад байдгийм бэ? Энийг олон нийтийн нүдэн дээр ил тод явуулдаг байгаа ч гэдэг асуудлыг шаардаж байна. Тэгвэл өнөөдөр бас бүлэгдээр энэ асуудлаар олон талаас яригдлаа. Намын дараа ерөнхий сайдын зүгээс ч бас энэ асуудлыг эрх зүйн орчинд нь өөрчилж шинжилт хийж сайжруулах боломж олгоцоо байдаг бол манай нам засгийн эрхийг барьж байгаа намын хувьд энэ шүүхийн ил тод байдлыг бүрэн дүүрэн хангах чиглэл дээр олон нийтийн зүгээс хардаад байгаа энэ хардлт сэрдэлтийг нийгмөр арилгах үүднээс энэ асуудал тандаач гэдэг энэ үүрэг чиглэлийг бас өгсөн. Мэдээж хэрэг шүүхтэр очиод шийдэгдэж байгаа хэрэг болгон одоо тухайн хэрэгтээ таарсан ял шийтгэлийг бол авч байгаа гэж ингэ шүүхийн байгууллагаас тайлбарлав. Гэсэн хэдий ч олон нийтийн зүгээс харахтаа харилцсан адилгүй байна. Энэ шүүхээс шийтгэгдэж байгаа шийдвэрүүд нь ямар төвшөнд, ямар хэмжээнд ял оноож байгаа байдал нь олон нийтэд нээлттэй ил тод биш учраас хардлт дагуулдаг байх гэдэг зүйлийг ярьж байна. Тэгэхээр энийг олон нийтэд нээлттэй ил болгох дээр анхаарал зөв зөвхөстэй байна гэдэг энэ байр суурийг бол илэрхийлж байна. За дараагийн асуудал бол бас одоо өнгөрсөн оны төгсгөлд манай намын баг хурал болсон байгаа. Баг хурал хуралдсан үндсэн шалтгаан бол нийгэмд үүссэн цаг үеийн нөхцөл байдлаар холбогдуулж цаашдаа ер нь Монгол ардын нам, эрх баригч намын зүгээс энэ үүсэж байгаа нөхцөл байдлыг хэрхэн яаж хандах вэ гэдэг асуудлыг бол бас ярилцаж хэлэлцсэн. За нөгөөтэйгөр улсын их хурлаас 80 дугаар тогтоол батлагдаж нийгэмд үүсэж байгаа нийгэм эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдлаас үүдсэн ард иргэдийн бүхэмдлийн шалтгааныг зөв оновчтой тогтоох, тодорхойлох, цаашлаад ард иргэдтэйгээ хамт зөвлөлдөх арчлын зарчмаар яриа хэлцээрийг өрнүүлж энэ нөхцөлөөс гарах гарцаа зөв шийдье гэсэн энэ зорилгыг агуулсан 80 дугаар тогтоол гарсан байгаа. Тэгвэл Монгол ардын намын баг хурал хуралдаад энэ 80 дугаар тогтоолыг дэмжиж оролцох энэ шийдвэрийг бол баг хурлын төвшөндөө гаргасан. Монгол ардын нам 30 дугаар их хурлаа хийгээд парламентын сонгодог тогтолцоогоо улам бүр төвлөлдржүүлэх чиглэлд анхаарч ажиллах
үүрэг чиглэлийг намын бүлэг болон өдөртөх зөвлөлтөд олгосон байдаг бол тэр одоо 30 дугаар их хурлаас гарсан 15 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах нөгөөтэйгүр улсын хурлаас гарсан 80 дугаар тогтоолоор буюу зөвлөлтөх санал асуулгын үйл явцад идэвхтэй дэмжиж оролцох ийм үүрэг чиглэлийг өгсөн гэдгийг бас та бүхэндээ хэлье. За төгсгөлд нь би өнөөдөр голчлон хэлцэгдсэн өмнө нь 2-7 өдрийн өмнөөс эхлээд бас засгийн газрын зүгээс ерөнхий сайдын зүгээс эрх хүүхийн албан тушаалтнуудын хариуцлага ёс зүйтэй холбоотой асуудлыг хөндсөн юм хуулийн өөрчлөлтөд өргөн барих үүрэг болгогдсон байсан. Тэгээд засгийн газраар энэ асуудлыг хилэлцэж өргөн барихаас өмнө олонхийн бүлэг дээрээ бас нээлттэй хилэлцэж хамтарч энийг сайжруулж засгийн газраар өргөн хилэлцэж өргөн барих ийм шийдвэрт хүрсэн. За урдчлаад мэдээлэхэд болвол одоо нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урдчсан сэргийлэх тухай хуулийн тодорхой 3 зүйл заалтанд өөрчлөлт оруулах санал санаачлагыг болвол ажлын хэсгээс гаргаж ирсэн байгаа. Өнөөдөр бүлэгдэр танилцуулсан. За тэр нь бол тухайн хуулийн 22 дахь заалтанд одоо өөрчлөлт оруулъя гэж нэмж оруулж ирсэн. За тэр заалтанд бол ямар өөрчлөлтийг оруулж байгаа юм бэ гэхээр 22 дээр төрийн өндөр албан тушаалтнууд гэж хэлж болно. Ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, ерөнхий сайд, засгийн газрын гишүүн, за дэд сайд, за тэгээд дээрэс нь ерөнхий прокурор, ерөнхий шүүгч, дээд шүүхийн шүүгчд, за мөн дээрэс нь хүний эрхийн үндэсний комисс, төрийн албаны зөвлөлийн гишүүн, за мөн одоо аймаг нийслэл дүүргийн засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, яамдын төрийн нарийн бичгийн дарга, агентлагийн дарга гэсэн албан тушаалтнуудын одоо энэ төрөөс худалдаа авах үйл ажиллагаатай холбоотой тендер, за энийг нээлттэй болон хаалттай хэлбрээр 2 заагж харилцаанд орох боломж, за мөн төрийн санхүүгийн нөөц бүрдүүлэгч, төрөөс баталгаа гаргасан зээл хүртэгч, аж ахуйн нэгжийн хувь хөрөнгө эзэмшигч зэрэг этгээдүүдэд хязгаарлалт тогтоох саналыг бол энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр боловсруулж санал болсруулж орж ирж байгаа. За энэ саналыг боловсруулж орж ирж өнөөдөр бүлэгдээр танилцуулаад улсын хурал дэх бүлэг, за засгийн газрын тодорхой нэр бүхий гишүүдийн хамтарсан ажлын хэсгийг байгуулад энэ хуулийг амьдралд хэрэгжиж болох үйс бодтой болгох нэмэлт өөрчлөлтийг хий. Хоёрдугаарт нь тодорхой хязгаарлалтыг нь бас төрөний хэлснээр яг амьдралд хэрэгжиж болох үйсээр энэ улс төрийн албан тушаалд эрхэлж байгаа, төрийн өндөр албан тушаалд эрхэлж байгаа этгээдүүдэд хүний эрхийн зөрчил үүсэхгүйгээр өөрчлөлтийг хийж оруулж ирье гэсэн. Энэ санал гарсны үндсэн дээр ингээд ажлын хэсэг байгуулагдлаа. Бид тэгээ богино хугацаанд ажлын хэсэг ажиллаад, боловсруулад, засгийн газраар хилэлцээд улсын хурлд 7 өнөختө багтаад өргөн барина гэсэн. Ийм төлөвлөгөө төгөр ажилдаа орж гинэ гэдгийг бас та бүхэндээ хэлье. Голчлон хязгаарлалт бол ерөөсөө ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, дэд сайд гэдэг улс төрийн өндөр албан тушаалтай этгээдүүд маань төрөөс одоо нээлттэй болон хаалттай хэлбрээр зарлагдаж байгаа худалдаа авалтын үйл ажиллагаанд оролцохгүй. Мөн эдгээр эрхмүүдийн хамаарал бүхий буюу эхнэр хүүхдүүд хамтран амьдарч байгаа этгээдүүд нь төрийн захиргааны болон төрийн өмчийн байгууллагуудад өдөртөх ажил албан тушаал буюу шийдвэр гаргах төвшөнд ажиллахгүй гэдэг энэ ерөнхий зөвлөлтийг хийх ийм зорилготой гэдгийг бас тав хүндээ товчхон тайлбарлаж хэлье. Баярлалаа.